сайн байна уу? За, Булгамаа мөн үү? Аа, тийм байна. За, өнөөдөр дурссан өдөр нь тохиож байгаа эрхэм хайртай найзаа Булгамаадаа найз айдад Дэлгэр цэцгээс мэндчилгээ хүргэлж байна. За, төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Сүүлд учирсан чинь жинхний зүрхний анд минь юм шүү. Бужигнуулнаа андаа гэж сэтгэлийнхээ үгийг зориулж байгаа юм байна. За, баярлалаа. Өглөө бүр өгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олонний дунд од мэт гэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндлэгдэж яваарай. Төрсөн өдрийн баяр нь түмэн жилээр үргэлжлэе. Хэдийгээр багахан дурсамжийг өнгөрүүлсэн ч цаашдаа олон сайхан дурсамжуудыг, аз жаргал, бүхий л сайхан зүйлүүдийг хамтдаа тулж сайхан нөхөрлөх болно. Жин миний зүрхний анд болсон шүү гээд галзуу найз хэмээх дууг зориулж байгаа юм байна. Жолоо барихад цонхоор хашгир миний хажууд зоргоор агшил хөгжмөө алсааш тултал чангал өрчнөө хөдлөх калив вангаз нүр царай хог шаасан ч үр зайтал онлайн тү цайгаа шүдөлөвтөж юу ч болсон бүгд цоглог Хаач явсан чирээд явна бүтэлгүй хэдэн найзаа хайр дурлал ёндоо байхгүй бүтэхгүй нэг юм байна. Үеийн охидууд зарим нь мама зарим нь соло зарим нь баба. Бага найзууд тал нь гадаа тал нь папа тал нь ява. Заримдаа өдрөлөн гуниглан шаа сэтгэлээ хуваалцсан тамхилан шаа маж бол татахгүй хажуу чи зогсож байна зарим нь замдаа танигдаж шаа Бүтэлгүй дурсамж ярилж байна. Гудамжинд инээдэн ойртож байна. Хөгжөлд дуусаа сэтгэл дүүрэн хөдөлгөөн чирээ айлдаж байна. Хөгжим тавиад хамт авъя, хэцүү цагийг хамт авъя. Өдөр шөнийн хамаа байхгүй гараад ирээ хамт явъя. Хасаагүй хамт авъя, хувцас хүмүүс хамт гаръя. Хүн амьтны хараалын тэр хөгжмөө чангаль хамт. Би чиний галзуу найз, би чиний халамцуу найз, би чамайг гуниг шахал дагуулж яваад хамт тух найз. Facebook-ийн 500 найз, зарим нь бэ танаас хүн байна. Чамайг дагаад явбал гэтээ хэзээ ч бараг харихгүй байх. Хаана байгаа цуг шаё хамт чамар суг шаё харж марихгүй таг шаё маргааш өдөр нь хог шаё хотын шөнөөр дог шаё эцүү дотор буг шаё хаана байгаа цуг шаё хөөй суга цуг шаё ээж чинь хажуу даруух уу экс чинь хараа тэнийг охио нэг чинь дуусгах дасан чинь хоосол нийтэг чинь пасыг тараах уу хажуу чинь байхдаа галзуурна халаасан байхаг зарцуулна залуу дээрээ жоохон дөргий асуудал гаргасан зохицуулна хаач явсан чирээд явна бүтэлгүй хэдэн найзаа хайр дурлал ёндоо байхгүй бүтэхгүй нэг юм байна. Үеийн охидууд зарим нь мама зарим нь соло зарим нь баба. Бага найзууд тал нь гадаа тал нь папа тал нь ява. Хөгжим тавиад хамт авъя, хийцүү цагийг хамт авъя. Өдөр шөнийн хамаа байхгүй гараад ирээ хамт явъя. Хасаагүй хамт авъя, хувцас өмс замд гаръя. Хүн амьтны хараалын тийм хөгжмөө чангаль хамт. Би чиний галзуу найз, би чиний халамцуу найз, би чамайг гуниг шахал дагуулж яваад хамт тух найз. Facebook-ийн 500 найз, зарим нь бэ танаас хүн байна. Чамайг дагаад явбал гэтээ хэзээ ч бараг харихгүй байх. За, бид бүгдээрээ хамтдаа галзуу найз хэмээх уран бүтээлийг сонслоо. Эрхэм хайртай найздаа амьдрал нь аз жаргалаар дүүрэн, ажил үйлс нь бүтээлээр дүүрэн, хүсэл бүхэн сэтгэлчлэн бүтэж байгээ. Найзынхаа амьдралд нь аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайн сайхныг хүсэн ерөөе. Хэдийгээр нөхөрлөө багахан хугацааг өнгөрөөсөн ч гэсэн жинхэнэ зүрхний минь анд болсон шүү. Бужигнуулнаа хоёулаа андаа гээд өөрийнхөө зүрх сэтгэлийг илэрхийлэн эрхэм найз Дэлгэр цэцэг найзаас нь Булгамаа найздаа төрсөн өдрийн гал халуун баярын мэндчилгээ хүргүүллээ. Ингээд өнөөдрийг дурсамж дүүрэн сайхан өнгөрүүлээрэй. Өшөө сайхан олон сайхан дурсамжуудыг хамтдаа бүтээж эрхэм найзнаас сонсож үзэж байгаа. Найзаа Дэлгэр цэцэгтээ юу гэж хэлмээр байна? Маш их баярлалаа. Хайртай шүү. Зөндөө хайртай шүү. Баярлалаа. За, тийм байлаа. Мэндчилгээ зориулна гэж бодоогүй байв тий. Тэгээ ерөөсөө бодоогүй яг гэх юм байлаа. Баяр. За, тэгэлгүй яах вэ энэ амьдралдаас эрхэм найзынхаа одоо үлгэр жишээ найз байна гэдэг бол сайхан мэдрэмжээ. Өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэй. Сайхан баярлалаа. Баярлалаа.